Яагаад намайг ажлаас халж байгаа юм? Бурхан минь, би ямар бүтэлгүй юм бэ? Дээрэс нь бүтэн царай. Хорошо. Би миний харж байгаа биш үстэй. Тайраа, өглөөний хоол бэлэн болсон шүү. Өглөөний Тайраа. Өглөөний мэнд. Хөөх, миний арч ямар гоё ширээ засцсан. Өнөөдөр чи ямар өдөр билээ? Чи таал та. А, чиний төрсөн өдөр биш нэ. Миний бол биш л дээ. За, тоглосон юм аа хайраа. Бид хоёрын хуримын 100 дахь өдрийн мэндийг хүргэе. Харин ийм чухал өдрийг юу гэж мартах вэ? Йоо, би чамайг ийм чухал өдрийг мартсан болов уу гэж бодлоо шүү. За, хоол идэх үү? За тий. 1 2 3 И. Эй! За, энэ гэрээ гэрэлтүүлэгч гэрэлт анд минь. За, босцсон биз дээ. Яа, ямар сайхан хоол вэ? А? За, хоол идэл эзтэй. Энэ бүдүүн хүүхнүүд ширээн дээрээ сайн байдаг гэж яг үнэн шүү аа. Амттай байна. Хөөе, Оргилоо. Чи бас эмэгтэй хүнийг ингэж хийж болохгүй шүү дээ. За, Алтнаа. Чи өнөөдөр хэний хүчинд хүнтэй суусан юм? Миний хүчинд. Тийм биз дээ, Мөнгөнөө? Хэл л дээ. Миний хүчинд мөн биз дээ. <laughs> За, би мэдчихээн. Даргын хооронд л гар мар энэ тэр гэл зангчих юм. <laughs> Ой, сая энэ ямар хэлбэртэй хоол байсан бэ? <laughs> Явъя. Одоо байж та. Байж та. Байж л халбагаа тавьж ил та. Чи одоо үүдэн дээр хүлээж байна гэж. Тэнд оруулаач. За, юу сүртэй. Чи гэхдээ яахаар энэ бүдүүн эхнэртэй вэ? Би бол энэ яваа насандаа бүдүүн эхнэртэй болохгүй. Буугач. Чи одоо ач. Манай ажилгүй шүү дээ. Тэгээд машиныхаа төлөөр өгч. Яах ч юм? Таксинд явъя. Аа? Энэ машинаар уу? VIP зар тавьчихъя. Битгий бензин дуусгаа ичээр. Баярлалаа андаа. Тэнд нэг ерөнхий захирал дуудаж байна. Аа за, одоо орлоо. Орох уу, захирал аа? Аа, ороод ир. За, манай санхүүч чи чинь одоо энэ банкны гол авч яваа амин зүрх нь шүү дээ. Энэ кэшээ буцаагаад хиймээр байна. Төгрөгөөр байгаа доллар болгож хийгээрэй мэдэв үү? Тайлбараа нөгөөдхөөрөө хийчих. Наа чи мэн. За, захирал аа. Чи өтөрийн нууц яриа шүү. Наад мөн цүнхээс олихгүй бол жоохон томхон би таам болгоё даа. Монгол хүн амны бэлгээс ашдын бэлэг гэдэг чи юу санах вэ? За, ажилд оръё. За, захирал аа. Боломжтой, боломжтой. За. Жижигэн! Ямар аж хөтнөрөөр дуудчихлаа чи. За, сүртэй шүү дээ. Тэр яг вэ? Ажил олсон. Ямар ажил? Чиний гар миний тархи хоёр нийлэхээр юу болдгийг чи мэдж байгаа үстэй. Хөл амьдралаа өөрчилье. Өнөөдрөөс эхлээд улсын ажил баяртай. Үнэн яриад уу? Үнэн, явъя. Одоо юу? Одоо явъя л даа. За. За. Хонгор минь. Хаашир. Йоо, би чадахгүй мэн. Яана, би чадахгүй нээрээ. Найраа. Яг хаана байна? Хайраа. Хайраа. Миний хайр нь хаана нуугаад байгаа? Энд л шүү. Тэнэг. Хайраа. Саяхыг хүнд хэлж болохгүй шүү заа юу. За, хайраа байж л та. Хайраа унахгүй үстэй. Байна. Аа? Хүн унтуулж амраа л та. Хэдий? 100 сая. Тасыг 50 84 05 52 30. Хөө. Наа чи 100 мянга 100 сая шүү дээ. Аа? 100 сая. Бид тэнэгтээд тахарч над юу ч юм уу гэж банкнд байдаг юм байгаа сте. Тэгээд чи банкнд ажилтсан байгаа зү. Би тэр чиж ажилдаг болохоос би ямар захирал юм. За мөнгөнөө чи банкнаасаа гаргаад өгч чадна гэдгийг найз нь мэдэж штэ. Чи чадна штэ. Мөнгөнөө найз нь чамаас гуйж штэ. Маргааш найз нь 5 цаг. Маргааш 5 цаг. Өглөөний 12 цагаас аваад оройн 5 цаг гэж буцаагаад өгчнө. За больё 5 цаг 5 минут гэж буцаагаад өгчий. Шориглоо. Энэ чиний асуудал шүү дээ. Чи энэ асуудлаа өөрөө шийдэж чадах. Одоо ярьж амар. За. За. Найз нь өөрийнхөө асуудлыг өөрөө шийдэж. Энэ хорвоо ертөнц дээр чамаас өөр намайг гэх хүн ямар байх биш. Олигтойнхоо хамаатан садантай ч биш. Яг чам яадгийг би 5 цаг. 5 цаг хэрэглээл буцаагаад өгнө. За би бодож үзье. Баярлалаа андаа. Мөнгөнөө. Сайхан амраарай. 5 цаг. 5 цаг хэрэглээл буцаагаад өгнө. За 5 цагаас хурдан шүү. Тоо. 5 цаг. Маргааш 5 цаг. Уучлаарай захирлаа. 5 цаг. Мөнгөнөө. Доллар ханш мөддөө өсөх юм шиг. Наад мөнгө байлгачлаа. За оргилоо. Сүүлчийн удаа шүү. Ээ Мөнгөнөө. <laughs> За, юу мөнгө аваад ирсэн үү? Яа. Миний найз чамд хайртай шүү. Чамаас өөр намайг гэх хүн байхгүй юм даа. За оргилоо. Сүүлчийн удаа штэ. Мэдж байгаа, мэдж байгаа. За, баярласан шүү андаа. Хөөе. Яасан бэ? Олсоо. Аа, хүн айлгаач. Ма. Энэ шүү. За 5 цаг штэ. Мэдж байгаа үнсээ. За. Баж. Дараа уулзъя. Баж. За. Байна уу? Байна уу? Найз, чи ирэхгүй бол би болохоо байлаа. Би чамд хаягийг нууцаар явуулчих. Ээ, миний найз. <laughs> За би та нарт миний найз ирнэ гэж хэлээ өстэй аа. Мөнгө яасан? Мөнгө. Мөнгө энэ л үлдлээ өгш. Удахгүй мод ирнэ. За найзтаа. Нэг удаа дүрмөө өөрчилж идэх үү? А? Ой, сонь царайт. Ой, ой. Би чамтай яриад байна. Энэ дилер чинь надад таалагдахгүй. Түрүүн хойш би та нарт зөндөө л мөнгө алдлаа штэ. Тийм үстэй. Хүзрийн нууц гэх кино үзсэн үү? Тэн дээр бүх модыг тарааж байгаад нэгийг сугалдаг штэ. <laughs> Тэгээд л үзчих. Надад шинэ үзэр өгч. Би бүх мөнгөө тавьчих. За чи эсвэл. За нэг тулгач. Битгий солиор. Хэдий өртэй? 200 сая. 200 сая! Би өнөөдөр ёндорчмоор юм шиг санагдаад байсан юм аа. Бидний мөнгийг яаж төлөх гэж байна дээ? Оо яагаа наашаа хараад байгаа? Хөш. Би та нартай адилхан энэ хүнээс мөнгө авах гэж ирсэн бохгүй юу? Энэ чинь хэн юм? Энэ миний газар дээрх ганц найз маань банкны санхүүч. Санхүүч манхүүч ч гэх шиг. Энэ хүн надад өртэй бохгүй юу? Тийм. Лалармын чи зүүн гараараа бөгсөөрч амьдраа. За байж байж. Хой. Байж байгаа. Байж л та. Бодъё л доо. Энэ хүн ингээ гараа тасталчвал бидний мөнгөг яаж өгөх юм тийм үстэй? Хүн гараараа зөвхөн хоолоо халбагадаж иддэг юм шүү. Яа, янз юм байна те. Булчин булчин. Худлаа найзаараа тоглоод байлах төлөвлөгөөнд оруулсан биз дээ чи. Йоо, хөөц гаргаж. Ай бас янзын бодитой хийж ба. Царай марайг нь хараад байгаа. Камера хаана нуусан? Царай марай. Энэ хөтлөгч нь үү? Нэг юм. Үнэн байна те. Бидний дүрмийг мэдж байгаа биз дээ. Нэг гар 100 сая. Тэгэхээр хоёр гараа л өгөөлж дээ. Юу яриад байгаа юм бэ? Нэг гар гэж ярьсан биз дээ. Мөнгөнөө хоёр гар гэж штэ хөшөө. Мөнгөнөө хөшөө. Хоёр гар авчирна гэдэг штэ Мөнгөнөө. Чи миний багын найз үстэй. Мөнгөнөө хандаа. Мань болчлоо. Мөнгөнөө! За байж байж. За байж. Ингээ. Баруун гарын зүүн хөлтөө цавчиж чадах уу? 3 хоногтой амжих юм байгаа биз дээ. Эсвэл юу болохыг мэдэж байгаа биз? Мэдж байгаа, мэдж байгаа. Амжуулч руу би тэр амжина. Амжина, амжина. Манай залуус та нарыг дагаад цаг тутамд мессеж бичнэ. Хариу бичихгүй бол харин бид нар та нарын хойноос очино шүү. За. Би яаж тэр их мөнгө чинь данснаас данс руу шилжүүлэх юм? Чи чадна штэ. 3 хоногийн дотор уу? Чамд мөнгө шилжүүлдэг юм байдаг гэв штэ. Битгий солиор. Татах уу шүү. Энэ үйлдлээ өөрөө хүрээрэй. Надад хамаагүй шүү. Зөгчөө. Санхүүчийг дага. Хөөе малнуудаа. Над хувцас хунараа солиоч. За. Одоо энэ хуршнуудыг энд нь бүгдийг тонилогч. Хориолоо арай болохгүй хаа. Чи юу яриад байгаа юм бэ? Чамд 200 сая төгрөг байгаа юм уу? Байхгүй. Тэгээд одоо энд нь бүгдийг тонилгочих. Хориолоо би чадахгүй. Мөнгөнөө. Чи намайг уучлаарай. Нэр. Илүү наад зангиач. За яах вэ? Дараа нь бол. Сайн уу Мөнгөнөө? Энэ дотор дажгүй юу? Энэ Мөнгөнөө одоо яатсан юм? Дуурж ядаад ах юм. Эрчүүд ер нь ингээд ирэхээрээ л зангаа хувиргадаг байхгүй юу? Аяг бол өөр хүнтэй ч болцсон байж магадгүй. За яалаа гэж дээ. Чи арай манай нөхрийг тийм хүн гэж боддсон юм биш үсттэй. Йоо, чи одоо юу яриад байгаа юм? Ийм аймар бүдүүн юм байж юу санаа амар байдгийн. Цаагуур чинь ийм туранхай айхтар охидууд зөндөө байна заа юу. Хөөе. Танай нөхөр чинь орой хоолоо идэж гин үү? Хайраа. Яасан? Амтгүй болсон байна уу? Үгүй амттай амттай. За. Хайр ярьж амарлаа. Нэрээ өчигдөр орой хоолоо идээгүй шүү. Яг. Манай багын аа? Яг ингэж байгаад намайг орхиод явчихсан байхгүй юу? Новш бодохоор уур хүрээд байгаа юм. Хөөе, юундаа гөлрөөд байгаа юм бэ? Наадахаа хичээч. Орой утсанд нь мессеж ирж байна уу? Мессеж үү? Гэхдээ найзуудаас нь л ирдэг болов уу? Гэнэн байна даа, гэнэн байна найз минь. Манай томын аав. 6 сар хүүхэнтэй харьцсан байгаа юм чинь. Тэгээд яасан? Тэгээ яах вэ? Хаяа явахгүй юу? Яана. Чи яг л миний амьдралаар амьдрах гээд байна. Хоёлаа. Одооноос өөрөөр ажиллана. За. Байна уу? Шинэ нэг хоёр юм чинь намайг дагаад штэ. Чи мөнгө олж байгаа юм уу? Би тэгээ яах юм бэ? Эй! Давай. Өдөр анда. Чамаас бол би айхгүй шүү мэдүү. Чамтай бол би үзнэ шүү. Юу нэ? Зүс. Компо юм уу хааш? Малгайгаа өмсөлтөө. Сайн байна уу захирлаа. тооцоогоо хий дээ. Аа? Нэг нэг хувцас ав гэсэн. Энийг босооч дүү. Чи мөнгө яасан бэ? Харин тийм ээ, найз нь мөнгө олох гээд явж штэ. Тий. Одоохон чи одоохон хүлээж. Зүгээр. Тэд нар чи ажил дээр байж штэ. Хоёр балиар юм байгаад байгаа юм. Тийм мөнгө олох гээд явж штэ найз нь. Тий. За. Хүү хайраа. За эхэлье. Аа аа. Хүүе! Чи өөрийнхөө машинаар явах гэж байгаа юм уу? Хоёулаа мөрдлөг хийх гэж байна, ойлгож байна уу? Тэгэхээр байж та хоёулаа хэний ч санаанд оронгүй тийм унагаар явна. За миний найз сонс. Оффист ажилладаг хүмүүс чинь өдрийн цагаар л амжуулдаг. Амжуулгаа. Ой. Нөгөө мөнгөнөө чинь өөр машин суугаа явах гэж юм шүү. Тэнэгтээд байгаа чи. Угаасаа биш юм уу? Харж байна уу? Өөр машинд сууна гэдэг чинь сэжээтэй. Өнөөдөр танай банкар манай мөнгө шилжигдээд орчихсон байна. Надад танай даасны бүх мэдээлэл хэрэгтэй. Тэгэхгүй бол би шилжүүлэг хийж чадахгүй. Манай ажил руу л явцгаая тий. Өнөөдөр ч гэсэн шинэ ажил эхлэхэд сайхан л өдөр байна. Тэр яг үйлдэл дээр нь байлаа да. Ор минь найз. За. Ой ой ой, энд эрэгтэй хүн ордоггүй. Уучлаарай яхаа би хүн хайж байгаа юм аа. Эй, бүсгүй. Явах уу? Та юу яриад байгаа юм бэ? Явна да. Ой, чи юу маягтай бэ? Эгчээ. Хичээч шиг хэцүү юм байж. Өөрөө яг энэ хоёрыг яатсан юм? Яагаад ч үгүй. Та хоёр яатсан юм? Энэ хүүхэн зодуулсан юм уу? Гү зодуулаагүй. Тэгээ наа нүдээ яатсан юм? Унтсан. Чи бас унтсан уу? Тий. Энэ тэгээ яах гэж ирсэн юм? Мэдэхгүй бариад ирсэн шүү дээ. Одоо тэгвэл яв л да. Яв. За. Ой. Аа би явчих уу? Яваа. Бата. Энэ хоёр болиа амьтан ганц хүүхэн зодуулах уу? Аа, үгүй. Тэгмээр тийм. За, орох уу арай? Хайраа. Хоёулаа энд суугаад жоохон юм ярьж идэх үү? За, яасан хайраа? Чи өглөө хоол идэлгүй гарсан. Өдөр хаана хоол идсэн? Ажил дээр. Хэн авчирч өгсөн юм? Ажлын хоол гэж байт юм аа үстэй. Чи ажлын хоолыг иддэг үсттэй. Гэтэл хүн чи яах вэ? Идэн штэ. Миний хоол амтгүй байна уу те? Чи маргааш өглөө хоол идэхгүй юу? Чи юу яриад байгаа юм бэ? За, оръё. Ятарч. Ажил дээр. Орой утсанд нь мессеж ирж байна уу? Мессеж үү? За Алтнаа миний найз. Орой утсанд нь мессеж ирж магадгүй. Заавал шалгадаг юм штэ. Утасны чинь төлбөр гарчихсан юм шүү. Хөөе! Чи чинь юу өмссөн юм бэ? Над мөр ам чи яатсан юм? Би шийдсэн. Манай нөхөр өөр хүнтэй болчих. Яг хүрээлтэл дээр нь ярьж авна. Йоо, над ирээ мэрээ хувцаа тайл. Гэхдээ хүнийг мөрдөнө гэдэг чинь их нарийн ухаан байсан. Яасан бэ? Үсгээ онгорчлоо. Йоо, явал та. Хурдан солиоч. За миний найз амжилт. Юу чи орохгүй юм? Гү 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 найз нь хоёр хүүхдээ авахгүй болохгүй шүү дээ. Тэр айл гэр хүмүүс юм уу хүүхэнд үзүүлээд өг миний найз. Амжилт. За амжилт. Чи энд юу хийж явж байгаа юм бэ? Йоо ёо ёо. Чи ямар гурил нухч юу? Хамгийн чухал нь ер нь бол удам штэ. Удмаа л бодох хэрэгтэй. Болоо штэ. Би ямар худлаа яриад байна уу? Явж явж олж ирсэн юм чинь ийм бүдүүлэг бөмбөг шиг юм. Бөмбөг шиг юмнаас бөмбөг л гарна штэ. Тэгээ гэрээ дүүрэн бөмбөг шиг юмнууд бөм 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 гэд явбал энэ удам чинь юу болж дуусах юм бэ? Йо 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 йо. Oh my gosh. Энэ одоо бас ядж яхад нь юу вэ? Ой. Энэ нэг юм сэтгээд байгаа юм шүү. Бид тэнэгт. Өрөнд орцсон. Дээрээс нь чи бид өдөржингөө дарамтлуулаад нойр нь өрөх үү? Хангалтж байгаа газар. Энэ одоо яах гэж байгаа юм бэ? Гүйх гэж байгаа юм шүү. Аа? Дасгал сургуулилт хийгээд шít наа чи гүйх гэж байгаа юм шүү. Йоо. Чи ямар тэнэг юм бэ? Шөнөжингөө дарамтлуулсан хүн өөрөөр босоод гүйх үү? Үгүй чи нэртэйгээр нь энэ гүйгээд чи тэр тэрийг тариалаад араас нь дагаад гүйнэ гэж хичээч. Сайн уу, Цалаа. Оо. За, баярлалаа. Оо, нөгөө асуудлыг чинь зохицуулсан шүү сая. Эй! За, юу ацхан эрхэтүүд ээ? Мөнгөнөө. Чиний явуулсан дансны мэдээллийг шалгаж үзлээ. За, новшнууд нь өнөөдөр бүх асуудлаа шийдье. Танай мөнгөний эх үүсвэр чинь олон улсын сайн үйлсийн аянд зориулагдсан хандивын данс гэж мэдээлсэн байна. Ухаантай шийдэж. Тэгэхдээ биш үү те? Санхүүч хүнтэй хэзээ ч битгий ингэж тоглож мэдэв үү? Хэрвээ дургүй үргээд авах юм бол энэ мөнгийг чинь би сайн үйлсийн дурын данс руу шилжүүлчихнэ шүү. Тэгэхээр одоо намайг сонс. Нэгт миний мөнгийг яг одоо авчир. Хоёрт энэ малнуудаа эндээс аваад яв. Та нар тоглоомд хожигдсон. Тэр муу новшид зуулт нь багтсан юм байна л даа. Чонын мэлтэрхийг үүрнээс нь гэж мэдэв үү? Чонын мэлтэрхийг үүрнээс нь гэдгийг мэдэх үү? Тэр муу новш чинь намайг тэнэг байдалд оруулаад байна, ойлгож байна уу? Гэр лүү нь очиод хөзрийн мад болгочихоор юм аваад ир. Ойлгосон уу? Ойлгосон. Зайлцгаа одоо. Захирлаа нац чи уулзъя нь оруулчих уу? Оруул, оруул. За, найз нь нөгөө мөнгө чи аваад ирлээ шүү дээ. Юу мөнгө? Яг л танай нөгөө банкны чинь мөнгө. Чамайг шалгаагүй юм уу? Шалгаагүй шүү дээ. Бодож юм уу? Яаж болох юм бэ чи? Яана, яах вэ? Юу? Мөнгө. Чи яах вэ? Гараач. Та гурвынхаа дарах юм болчихлоо. Аа. Аа. Чи миний өрөөнд ороод ир тэ. Одоо ортол яаралтай. За. За, баярлалаа. Өөр энд амьдардаг залуу таних уу? Хөөе. Та нар айл ухах гээд байгаа юм уу? Зүгээр байгаарай хажимаа. Хулгай хийж би харагдаад байна. Өө. Томгоо. Наад чинь нөгөө залууны эгч нь юм шүү. Гэрт нь хэн ч байхгүй нэг лөө. Тий. Гэрт нь өстэй амьд амьтан ч байдаггүй юм билээ. Чи над нүдээ яатсан? Юу? Унтсан. Чи ч бас унтсан уу? Чи ч гэсэн унтчаа өстэй тэнгээ. Харин тийм унтсан. Тий. Байна уу? Янз явж байна. Янз юм байна шүү. Байна уу? За сайн уу? За явцгаа. За юу? Оо мөнгөнөө. За сайн. За. За манай Мөнгөнөө өнөөдөр маш том ажлын ад гарсан шүү дээ. Яасан бүдүүнээс салцсан юм уу? За тулгая. Мөнгөнөөгөө төлөө. Өш та нар наад хувцснуудаа больчих л доо. Али наад хувцснуудаа аваад ир дээ. Ой, байж. Уцаа аваад ир, уцаа аваад ир, уцаа аваад ир. За, за. За. Мөнгөнөө хувцас аваад доо. Уцаа аваад ирээ. За. Энэ утаснуудад хамгийн түрүүлж гар хүрсэн нь өнөөдрийн тооцоогдоно. Тэгээд болж гинөө Гоё чи. За тэгвэл тулгая. Өөрөө хуц юм. Мажаар өчигдөр утсаа алдсан юм аа. 2 жил ирж байгаа юм байж. За тулгая. За. Авдаг газар шүү дээ. Би санхүүч шүү. Ман шээчээд ир. Yesterday, all my troubles seem so far away. За манай уцаа гарсан. Мөнгө өгшөө. Нөө 3200 төгрөг өгöd гэж. Гадаа нөгөө такси ирээд ирсэн чинь нөгөөдөг чи яваагүй үүдэн дээр зогсож штэ. Тааг мартчих. Шүргэлээ. Тооцоо маягаар. Оцноо. Та хоёр одоо хүний эхнэрийг юу гэж тэмдэглэж байгаа утсан дээрээ? Чи болооч. Би яасан? Бүдүүн ээжиг шиг. Үгүй минийх чинь дарханхаа. Чи өөрөө юу тэмдэглэсэн юм? Том үзэг. За. Бид тулъя. Хөөш. За хөө. За манай аав цагдаа шүү. Та тэгвэл манай ээж юу гэж. Боль доо та нар. Новшнуу чинь ам хуруур унтдаггүй юм уу? Чи тэр мөнгө төгрөгөө хурдан шилжүүлчих л дээ чи. Одоо байхгүй шүү дээ. Тэр карт чинь захирлаад өгөхгүй. Би зөвхөн нууц үгийг л мэднэ. Би өглөө шүү дээ. Энэ чинь байхгүй гэдэг шүү дээ тэр карт март нь. Би чамаас гуйж шүү дээ. Алдаа үү. Гарч. Тэр атасва. Түүнээс сүртэйг өгөх. Дараа нь хатаас чиний гар байна, ойлгосон уу? За, ойлгосон. Мөнгө төгрөгөө хурдан шилжүүл заа юу? Зөөлхөн хайртай шаарвэ. Мөнгө төгрөгөө шилжүүлж чи. Мөнгө шилжүүлээрэй заа юу? Сонгож чи яах вэ? Өглөө харанга. Мессеж чинь сая л авлаа. Яасан, гэртээ ирж чадаагүй юу? Нөгөө өвхөн тэгээ буудалд хоносон юм байна л даа. Одоо яг буудлаас гараад хоолнд орчоод ажил руу явж байгаа. Битгий байл. Явъя. Сайн байна уу? Захирал. Захирал байхгүй нутгаар. За, ороод ирчих. За. Сайн байна уу, захирал? Оо, сайн байна захирал. Очих газар чинь энд байгаа. Илүү л хэрэггүй шүү. Ажлаа дуусгацгаая. Манай найз зүгээр өстэй. Надаар хэн ч тоглодоггүй юм штэ. Чи яах вэ? Ажлаа сайн хийч. Хөөе. Мөнгө юм. Чи хайраа яаж байгаа юм бэ? Чи болохгүй штэ. Би чамайг мэдсэн юм аа. Үгүй хайраа, чи буруугаар ойлгоод байна. Чи намайг энд байгааг яаж мэдсэн? Ее! Мөн чи яг Рокки шиг шаасан аа. Чи мөн яаж байгаа? Мөн яг Майк Тайсон шиг зогсон. Яа, Тайсон цаашаа. Э, дарга мэнд ээ. Би чи дийлдэх. Яг уу. Том боос. Энэ санаа чухал юм шиг эхлээд энийг гаргач. За тэгээд. Холбооны дотыг байгалийн сан 0 учраас танд чам ухаан хэлээ. Энэ ямар жингэн илүүдэлтэй хүн цуглуулдаг газар вэ? Үгүй ээ. Би сайн хичээнэ. Тэгэхээр чамд байгалиас заяас нэг л гоё цогт байна. Гоё явчих. Тэгэхээр миний багш хэлэхдээ би мянган мэх мэдтэй хүнээс айхгүй. Харин нэг мэхийг мянган удаа давтчихсан хүнээс л айна гэж хэлсэн байгаа шүү дээ багш. Багш. Таны багшийн нэр хэн гэдэг? Бүслээ. Бүслээ багш гэж хэлсэн байгаа шүү дээ. Тэгэхээр чи бол харин тэнцэхгүй. Амьдралынхаа замыг өөр газраас хай. Бос. Босооч. Босоорой хүмүүн бос. Бос. Юу вэ нөгөө бүдүүч? Яг уу? Яг уу? Яг уу? Тэгээ. Чи явна. Явна. Алтнаа! Миний нэ зүгээр үү? За, ийм болсон тий. Алив суу. Хоёулаа бууж өгөхгүй шүү. Яасан зүгээр үү? Энэ чинь манай алдарт найз Мөнгөнөө бөмбөцтэй бариглаа. За хоёулаа шилжүүлэг хэнээс ичих вэ? Хэмээч. Үгүй яах вэ? Энэ шилжүүлэг дууссаны дараа чамд их хэмжээний мөнгийг өгөх тийм үү? Үгүй чи тэр мөнгөөр тэгээ гадаадад аялаад амраад сайхан явж болно шүү дээ. Товчхондоо гэвэл миний жаахан хууль бус мөнгө танай дансанд орж чи тэрийг шилжүүлээд өгчихөд л болно. За. Би чамтай хэзээ ч хамтарч ажиллахгүй за юу. Чи юу яриад байгаа юм бэ Мөнгөнөө? Хоёулаа эндээс амьд гарахаа бодъё. Энэ ажлыг хийж л та Мөнгөнөө. Та хоёрыг харсан чинь нэг үлгэр санаанд орчлоо. Хоёр найз байж гинэ. Тэгтэл жимсэнд явж гинэ. Тэгсэн чинь ойгоос баавгай гарч ирсэн. Тэгсэн арай сэрэг толгойтой найз нь бодож гинэ л дээ. Жимсээ өгөх үү? Найзыгаа өгөх үү? Жимсээ өгөх үү? Найзыгаа өгөх үү? Тэгээд бодсоны эцэст яасан гэж чи бодож байна? Би наад үлгэрийг чинь мэдэхгүй. Хариулт буруу байна. Харамсалтай нь тэр найз найзыгаа өгөөд жимсээ аваад явсан. <laughs> Тэр жимстэй найз хэн гэж? Энэ новш. Жаргал. За манай утсаар ирчихсэн. Хөшөө. Энд дэмий юм шиг байна. Та хоёр гэрт нь очиж өглөөж. Нүүр ам руу битгий зогоорой. За. Өш. Товш чинь асуудал үүсгээд байгаа юм шүү. Тэр намайг хамгийн сайн найзаа гэж боддог. Намайг хэзээ ч орхиж явах юм биш. Орхилоо. Чи надад амласнаа өгнө ёстой. Бас нэмээд хэлэхэд танай найз чинь мөрийтэй тоглоомын донтогч. Тийм ээ, донтогч. Тэгээд надаас жаахан мөнгө зээлсэн юм л даа. Мөрийтэй тоглоомын донтогч юу ч хийхэд бэлэн болдог. Баярлалаа танд. Баярлалаа. Би танд найзаа заавал авчирч өгнө. Та надад итгээрэй. Би таны хэлсэн бүгдийг хийнэ за юу. Тэгээд чамайг надад зарсан. Тийм ёстой орхилоо зарсан. Үгүй яг тэр ч надад ашигтай байсан л даа. За тэгээд шилжүүлээ хийцгээе. Ингээд оргил найзаа хэн гэдгийг мэдсэн биз дээ. Нэгдүгээрт наадах чинь кодгүй бол ажиллахгүй. Хоёрдугаарт би та нарт хэзээ ч кодоо өгөхгүй за юу. Надад наад код чинь хэрэггүй, хэрэггүй. Надад харин эмнэлэг хэрэгтэй. Эрхэм дээд орон дээр суул. Манай хүмүүс. Эрхэм цагаан таныг хууль бус мөнгө угаасан, хүн барьцаасан, хүн алахыг завдсан хэргээр баривчилж байна. Чи тэг яаж нотлох юм бэ? Аа? Чамд энэ байхад хангалттай гэж бодож байна. Аваад яв. Эрхэм дээд орондоо. Жоохон л хоцорсон бол болох гэж. Зүгээр зүгээр. Чи ажлаасаа хийсэн. Үгүй хараа. Энэ хүмүүс нь эх үүсвэр нь тодорхойгүй их хэмжээний мөнгө эргэлдүүлж, үл хөдлөх хөрөнгө худалдан авах, улмаар буцааж өндөр гүнтэй зээлээр зарах, Монголын банкудаар дамжуулан гадаадын банкуд руу их хэмжээний валют шилжүүлэх гэх мэт удаа дараа хууль бус үйлдлүүдийг хийж байгаа нь манай албан шалгаж байна. Энэ бидэнд байгаа цөөн хэдэн зураг. Энэ хүмүүсийн гар хөл нь хаа сайгүй байж мэднэ. Яг үнэндээ надад чамаас өөр итгэх хүн алга. Тийм болохоор энэ хэргийг би чамд даалгая. Чамтай холбоотой бүх мэдээллийг би устгачихсан байна. Ингээд цагааныг би олон удаагийн үйлдэл дээр нь барьж авах гэсэн боловч алдчихдаг байсан. Харин цагааны мөрөөр орсноор бид нар шөвгөрийг өөрийн эрхэндээ оруулсан юм. Ноён Шөвгөр. Та чинь цагаанагийн гар хөл байгаа. Хууль бус тоглоомын газар ажиллуулсан. Бас дээр нь нэлээд олон хүнийг луйварсан хэргээр 15 жил 6 сар суулгах хангалттай нотолгоо энэ дотор байна. Хэрвээ та надтай хамтрах юм бол ердөө ганцхан жил суугаад л охинтойгоо хамт амьдрах сонголт байна. Сайн бодоорой. Новшоо. Миний ах. Өөрийг шүү. Би цагаантай яаж уулзах вэ? Би цагаантай ойртохын тулд тэрний тоглоомын газар их хэмжээгээр алдаж эхэлсэн. Тэд нар ч надад итгэж эхэлсэн. Тэр Оросуудын оруулж ирж байгаа хууль бус мөнгө Монголын банкар дамжиж гадагшаа гаргах гэж байгаа нь үнэн биз дээ. Тэгвэл тэд нарт тусгай хэрэгтэй санхүүжилт хэрэгтэй юм байна даа. Худлаа ярьсан бол юу болохыг мэдэж байгаа биз дээ. Төлж чадахгүй бол яах ч төлдөг чи? Би төлнө. Энэний бөөрийг ав. Би төлнө штэ. Би төлөөд өгчнө. Чи юугаараа төлөх вэ? Яаж төлөх юм чи? Манай багын найз банкнд санхүү төлөвлөлтийн хэлтсийн дарга хийдэг байхгүй юу? Би тэндээс зээлээд өгчнө. Нээрээ шүү. Чи надад тоглоод байна уу? Санхүүч гэсэн үү? Цагаан энэ их хэмжээний хууль бус мөнгийг Монгол улсаас гадагш нь гаргасан л бол бид нар дахиж хэзээ ч барих аргагүй байсан. Мөнгөнөө. Долларын ханш мөддөө өсөхгүй юм шиг. Наад мөнгө ойлгож л. За. Тийм учраас танай банкны захиралтай хувь үлдэж ажиллагааг амжилттай болгосон юм. Надад шинэ үзвэр өгч. Тэр өдөр би тоглоомонд хожигдох ёстой байсан болохоор тоглоом эхлэхээс өмнө бүх хөзрийг бундын тамгатай хөзрөөр сольчихсон юм. Энэ бол шүгбэр битүүрийн бэлдсэн төлөвлөгөө байсан. Ингээл чи тоглоомонд орж ирсэн юм даа. Цагаанд мөнгөө шилжүүлэх санхүүч хэрэгтэй байсан. Харин надад цагааныг баривчлах гол түлхүүр нь чи байсан. Яагаад? Яагаад би гэж? Чи миний найз болохоор. Битгий хуц. Надад чам шиг найз байхгүй. Чи бол зүгээр новш. Би чи эх орондоо тангараг өргөсөн хүн шүү дээ. Над тангарагтайгаа найзлаарай заа. Найзынхаа эрсдэлийг дагаад гарчих юм байгаа биз дээ. А? Юу найз? Энд ямар ч миний найз алга. За хий төлөе. Над тангарагтайгаа найзлаарай заа. Энэ миний халагдах өргөдөл. Сайн бодож үзсэн байгаа зү. Яг үнэндээ чамайг ийм шийдвэр гаргаж байгаад би их гайхаж шүү. Ориглоо. Ингээ. Хаянан ч 3 сар сайхан амарч ятар. Тэгээ чамайг ирэхээр хоёулын тухай дахиж ярилцдаг уу? Ориглоо. Найз нь чамайг буцаж ирнэ гэж итгэж байгаа шүү. Миний хайраа. Чи хайрдаа үнэнээ л хэлж ил та. Харин чамайгаа бараг л буруугаар ойлгошчихсон байна. Одоо бид хоёрын дунд нуугаад байх юм байхгүй тий? Чи надаас юм нуудаг үстэй. Би юу нуусан юм? Энэ юу? Чи энийг хаанаас олсон юм? Арай миний иргэний хөл хаана? Мэдэхгүй ээ. Наа чи юугаар үзтээ? Миний арц гэхдээ нөгөө чихтэй хувцас нь илүү гоё цагтай юм байл шүү дээ. За. Хайраа уучлаарай заа. Харин ямар хоол моол хийж чадах юм биш. Пицца авчихсан шүү. Хөөрхөн шүү дээ. Займсаг. Миний хоёр найз. Найзгаа уучлах уу байх уу гэж бодоо сууж байна. Найз нь үүдий чи шүүрдсэн шүү. Даргатай чи ярьцаа. Ажил төрлөө чи бүгдийг зохицуулсан байгаа. За, найз нь та хоёрт бэлэгтэй ирсэн. Хаянаа аралд амрах аяллын эрхийн бичиг. Аа, бид хоёрыг мэдсэн юм аа. За. Харин чиний би чамд очиж байгаа юм ярьсан. Арай. Хоёулаа арай эрт ирсэн үгүй юу? Гайгүй. За харин очиж тэр. Байна. Харин Үгүй ээ, миний найз GPS-ээс салгасан уу? Нэрээ салгаагүй юм шүү дээ. За, анхааралтай байдаг юм штэ. Гадаад хүүхнүүд чинь бүр аюултай гэж шүү. За, найз нь мэдчихэж байгаа мэдчихэж байгаа. За баярлалаа. За, баярлалаа. Оруулж ирнэ. Ахаа. Чи ер нь намайг яаж мэдэж олж ирээдсэн? Эмэгтэй хүний мэдрэмж. За энэ тухай очиж чамтай ярина. За. Эрхэм үзэгч та бүхэнд шуурхай мэдээг хүргэе. За сүүлийн үед нэлээд шуугиан тариад байсан мөнгө угаалтын хэрэг сэжиглэгдэн баривчлагдсан. Монголын томоохон бизнесменийн хүү Цагаан гэгч нь мөрдөн байцаалтын явцад оргосон байна. Түүнийг улс орон даяар эрен сөрүүлж болж байна. Ингээд үзэгчдэд үргэлжлүүлэн дараагийн мэдээг хүргэе. Эхээс төрөөд өдий наслахдаа яг л ийм л бүсгүйтэй учирна гэж бодож мөрөөдөж ирсэн. Миний амьдралын ханиул чи.